Чи залуухан цэцгэлж яваагүй. Илүүдэлж энэ санаг зовоож исэн. Арай гоо хэлгүй тий. Яг л тийм зурэг байсан. Том, бүр маш том битээ байсан. Том гар байсан гэж хэлж болно. Хөдөлгөөнгүй багтаа амьдрын хев маяг суугаач ил. Амьдрал батлахтай сонсогдож байна. Надад сайхан байна шүү дээ. Би энийг хүмүүст ярихыг хүсэж байна. Элвирэ сайн байна уу? Сайн уу. Хойлоо касан туулж чи байна. Би чамтай уулзсаас өмнө Herbalife Nutrition-ийг бизнес тодорхой амжилтанд хүрсэн хэд хэдэн хүмүүстэй уулзсан. Би тэднээс асуултаа сууж хариулт авч байсан. Үнэн нэг хэлэхэд тэдний түүх болгон харилцсан айдалгүй онцгой байсан. Тэгвэл өнөөдөр би чамаас хариултууд авахыг хүсэж байна. Миний асуултуудад хариулахад бэлэн үү? Мэдээж бэлэн. Надад нэг зүйл их хэлээч. Чи залуухан цэцгэлж байгаа бүсгүй. Миний нүдэнд шууд бууж байгаа мэдээлэл нь байна. Тэгвэл байнга юм байсан уу? Нэг юм асуулт байна. Яв гэсэн утгатайг нь одоо тайлбарлие. Чи бодвол шууд бизнес дэрааг үү байх. Чи ихлээд бүтээгдэхүүнийг хөргөлж үдсэн байх. Эсвэл өөр байв. Би ихлээд сэтгэл хангалан үйлчлүүлэгч байсан. Дараа нь би өөрийн ур дүнгээ хараад бизнес боломжийг сонирхож эхэлсэн. Чи ягаа бүтээгдэхүүнүүдийг хөргөлж үзье гэж хэдсэн юм. Миний илүүдэл жин санаг зовж байсан. Би цалинтай ажил хийдэг байсан л да. Тэгээд жил эрэх тусам жин нэмгэцээр л тэр үед би Олон нийтийн цахим сүлжээгээр өөрийн ирээдүйн зөвлөх багшийн зургийг олж харсан юм. Тэгээд сонирхсан л доо. Тэр юу хийдгийм болоо? Яаж гадаа төрхөө ингэж сайжруулж чадваа? Зөвгөн дэр юу байсан бэ? Санж юу? Санжвэ на тэрний 54 кг жин хассан үрдэн байсан. Арай үгүй өлгүүд ээ. Яг л тэр зург байсан. Хасах 54 кг аа? Хасах 54 кг? Бүхэл бүтэн насанд туршны нэг өдөрт айад тайчихсан байх шүү дээ. Тэ мэ тэр миний хуучин танил бид уулзаагүй маш удасан хамгийн сөүлд тэрник харахад том бүр маш том биетэй байсан тэгэд мэдээж тэрний өөрчлөлтийг олон нийтийн цахим сүлжээгээр олж хараад тэрнлө бичгээр хшидсэн за тэгвэл чи ихлэд хандсан байх шүү дээ тэр хүн яга чам туслах гэж хэдсэн бол тэрэнд ямар ашиг байсан бэ чи юу гэж бодож байна би тэрнийг ихлэд магтсан тэгээд ийм үрдүнд яаж хөрснөнийн асуусан Ингээд тэр намаг дараагийн өдрөө уулзалтанд ирэхийг уурсан. Би эргэлзэлгүйгээр шууд очив сан. Уулзалт дээр юу болсон юм? Тэр надад зөвлөхийн хойд дэмжлэг үзүүлье гэж хэлсэн. Чи бэлэн бол би чам туслая гэсэн. Харин би удаан эргэлзэлгүй тэгий гэж хариулсан. Тэр чамд юу гэж ярьсныг хэлээч. Тэр намаг турахаар шийдсэн. Жи. Би зөвшөөрч. Өөрийн үр дүнгээ олж авсан. 5 сарын хугацаанд 12 кг жин хассан. Үүний дараа бизнес боломжийг харж эхэлсэн. Хаанаас илүүдэл жинтэй болсон талаар яриач. Өмнөх амьдралын хэм маяга санаж үү? Мэдээж санаж байна. Хөдөлгөөн багтаа амьдралын хэм маяг, суугаа ажил зөв хооллох зуршил огт байгаагүй. Мэдээж энэ хэрэг ямар ч дэглэм барьдаг байсан. Чи ямар ажил хийдэг байсан блээ? Өөрөн халбооны дэлгүүрийн захирлаар ажиллаж байсан. Хөөх, амьдрал батлагтай сонсогдож байна. Тийм э гэхдээ энэ нь хөдөлмөрийн дэвтэр дээр л сайхан харагдах бах. Үний хэрэгтэй би яг бусад борлуулагчдтай л адил ажил хийдэг байсан. Бүгдийг өөрөө хийдэг. Ойлголоо. Албан тушаалын нэрэл ялгаатай байсан байна. Тийм э. Тэгвэл надад ийм асуулт байна. Чи ажил дээр хүндэтгэл хүлээсэн хүн. Тийм биз? Том гар байсан гэж хэлж болно. Тэгвэл жингээ хассны дараагаар ягаад өөрийнхөө бизнес цорж үзье гэж шийдсэн юм бэ? Амжилт юу хангадхуу байв? Ажлаа хийгээд дажгүй мөнгө олж үйсэн байх. Би хин нэгний төлөө ажиллахыг хүсэегүү гэдгээс эхлэх хэрэгтэй. Би өөрийн гэсэн бизнестэй болохыг мөрөөддөг байсан. Би ямар ч хэсэн өөрийн гэсэн үр дүнгээ олж авсан. Эч мач гэсэн хөссөн үр дүнгээ олж авсан. Тэр нэг яаж өөрчлөгдсөнийг би өөрөө яаж өөрчлөгдсөний бодит гэрч нь би өөрөө шүү дээ. Мэдээжийн хэрэг би маш олон хүн туслахыг хүссэн. Яагад гэвэл би өөрийгөө маш сайхнаар мэдрэх болсон. Мөрөөдөж байсан хувцас өмсөж чадхаар болсон. Би 5 сарын хугацаанд 12 кг жин хасаж, 2 размераа жижиг хувцас өмсдөг болсон. Тэр үед л би шийдсэн. Надад сайхан байна шүү дээ. Би энийг хүмүүст ярихыг хүсэж байна. Тухайн үед би хүмүүст энэ талаар ярьж байхдаа Herbalife нутришний бизнесийг аль хэдийн босгоод эхэлсэн байсна мэдээгүй. Би хоёр дахь өдөртөө л шууд найзгаа урьсан. Эхний өдөр ээжээгаа урьсан. Тэгсэн тэр үед л би Herbalife Nutrition-ийг бизнесийг босгоод явж ирсэн байна. Чи өөрийн анхны орлогоо санджив нү хэдийн хугацаа болсон бэ? Би 3 сарын дараа анхны орлогоо олсон. 3 сарын дараа. 3 сарын дараа? Энэ 3 сарын хугацаанд чи бизнест өөрийгөө бүрэн зөвшөөрөх болсон до харамсаг уу юу? Үгүй ээ. 3 сарын дараа би улам их зоригтой болж илүү их сэтгэл хөдлөлтөөр бизнесийг хийж эхэлсэн. Хүмүүс ээж бит хоёрын үрдүн хараад ямар хариу үйлдэл үзүүлж байгааг би аль хэдийн олоод харчихсан. Манай ээжийн үрдүн бүр илүү сайн. Тэр 5 сарын хугацаанд 22 кг жин хассан. Эхлээд манай хамаатнууд танилцуулд бид нэг дагсан. Тэр үед л босдод тослонгаа өөрөө тосолж байгаа юм байна гэдгийг би ойлгосон. Яагаад гэвэл тэд үрдүнд хурц харин миний орлого өсөж байсан. Нөөц гүшүүл чиний Herbulife-ийн бизнесээс олж ирсэн орлого өмнөх ажлаас авч байсан цалинтай дүүзгэд хэдий хугацаа орсон бэ? 7 сарын дараа 7 бэ? сар өнгөрөхөд энд орлого илүү их байна гэдгийг би анзаарсан. Чи хугацааны хувьд өндсөн ажил болон шин бизнесээ хэр удаан зэрэгцүүлж байсан бэ? 5 сар. 5 сар. Чи 5 сарын хугацаанд аль алиныг хийгээд өвчүүлсэн гэсэн үг үү? 5 сар тийм ээ. Би эхлээд үйлчлүүлэгч хийсэн тэр үедээ цалинтай ажилла хийсэн хэвээр байсан. Харин 5 сарын дараа өмнөх ажилдаа цаг тавьж амдирдла ирс өөрчлөл хөр шийдсэн. Хуучин ажлынхаа энийг сонсоод юу гэсэн бэ? өсень захирлд манааг явуулахыг хүсэвгүй ягд гэвэл би тэр компани төлөвлөгөөг банк биелүүлдэг байсан гэхдээ тухайн үед би өөрийн биш харин өөр хүний зорилгын төлөө ажиллаад байна гэдгийг ойлгосон мөн ажлын цагийн хуваар надад бас хэцүү байсан би ажил дээрээ өдрийн 14 цагийг өнгөрүүлдэг би дүн шинжилгээ өөрө гаргадаг шалгаач угаадаг цохон байгуултад хийдэг ажилтнуудаач сургадаг байсан тиймээс дэлгүүрийн захирал гэх хөдөлмөрийн дэвтэр дээрх гой бичлэлт нь Яг бичилтийн хувьд л чухал байсан. Гэхдээ тэнд ажиллахыг үнэндээ би хүсээкгүй. Тэр үед танай гэр бүлийн нөхцөл байдал ямар байсан бэ? Санж гинэв үү? Ийм галзуу цагийн хуваартаар ажилладаг байсан байх шүү дээ. Би өдийг хүртэл сандаг нэг зүйл гэвэл миний нөхөр намайг байнга дэмждэг байсан. Ажил дээр хурц ирээд миний ажлыг оронт минь хийгээд өгдөг үеч би. Ягд гэвэл намайг ажлаа хурдхан дуусаасаа хурдхан гертэ явий гэж хүсэж байсан. Заримдаа бүр шалтгааддаг байсан би тэнд ажилладаг байсан да маш их талархаж явдаг ягд гэвэл энэ миний хувьд асар их туршлага нэгдүгээрт би харьцуулах боломжтой болсон өөрөөр яаж амьдарч болохыг харьцуулад харж чадчихжээ орлого хэд дахин нэмэгдсэн мөн амьдралын хэм маяг өөрчлөгдсөн мана гэр бүлийн хөдөлთა авлт хүртэл өөрчлөгдсөн жишээ нь би машина Премиум зэрэгллийн машинаар салсан тэрэнчлэн бид аялдаг. Амралт өгсөн үед биш, харин хүссэн үедээ аялдаг. Энийнээ миний хувьд маш чухал. Хамгийн гол нь би энд зориг тавьж, зориглогдо хурч, мөрөөдөж сурсан. Өмнө нь энийг хийж чаддаггүй байсан. Эльвира сайхан ярилцсанд маш их баярлалаа. Чамд ч гисэн баярлалаа. Өөрийн амжилтын түүх хаваалцахад надд ч гисэн таатай байлаа.